Иргэдийг хямд үнэтэй төрөөсөн орон сууцаар хангах засгийн газрын хөтөлбөрийн хүрээнд өмнөх засгийн газрын эхлүүлсэн буян тухай хоёр хороололд баригдаж эхэлсэн 972 айлын орон сууц хөрөнгийн их үүсвэргүйн улмаас зогсон байдалд орчиход байна. Хөрөлсгийн засгийн газар дээрх орон сууцнуудын хөрөнгийн их үүсвэрийг шийдвэрлснээр Улаанбаатар хотод 972 айл ойрын хугацаанд төрөөсөн орон сууцсанд хамрагдах боломж бүрдлээ. Мөн Хөвсгөл, Говалтай, Орхон аймагуудад нийт 570 айлын орон сууцыг иргэдэд төрөөсөн журмаар олгох боломжтой болжээ. За өнөөдөр засгийн газара эцсийн байдлаар 1500 айлын орон сууцыг иргэдэд 5 жилийн хугацаатай төрөөсөр олгох шийдвэрийг гаргаж байна. 1900 Улаанбаатар хотод баригдсан 972 айлын орон сууцыг Улаанбаатар хотын захиргаанд шилжүүлж байгаа. Улаанбаатар хотын захиргаа бол иргэдэд ямар журмаар яаж олох асуулыг өөрсдөө шийднэ. Энийг бол орон сууц хүссэн иргэдэд төрөөсөр олгож болно. Орон сууцны ашиглалтын шаардлага хангахгүй байгаа иргэдэд олгож болно. Гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд бас олгож болно. Нийтдээ 5 жилийн хугацаанд төрөөслөөд тгээс хаашд өмчилж авах журмаар энэ орон сууцныг шийдэж болно гэж өнөөдрийн засгийн газрын хурлаанаар шийдсэн байгаа. Төрөөсөн журмыг тухайн аймаг орон нутгийн төрийн захиргааны төв байгууллага батлах юм байна. За мөн иргэдэд төрөөсөн орон сууцыг 5 жилийн хугацаатай эзэмшүүлээд хэрвээ тухайн иргэн байр өмчлөх хүсэлтэй бол шууд ипотекийн зээлд хамрагдах боломжтой юм байна.